Найзгаа гомдож болохгүй шүү заяа. Найзгаа эвтэн нартай тоглох ёстой байхгүй юу? Хүн чамаг дааглуул чанд муухай санагдах шиг босод хүмүүс ч гэсэн адилхан муухай санагдах байхгүй юу? Бүгдээрээ мэдэн тийм үү? За тэгвэл бүгдээрээ яг өөртөө хүсдэг хүндлэлээ бусдад хүсдэг тийм хүмүүс байгаасай гэж багш нь хүсчихэ шүү. За. Та нар хүн дэглэх тийм гоё харагдаж байна том. Чонд ямар гоо тий. Та нар өөрсдөө ч гэсэн хүсдэг хүндлээ. Устад ч гэсэн адилхан хүсдэг байгаач. Өнөөдөр та нар хин нэгний дээрлэх бол дараа ч гэсэн та нар адилхан дээрлэх үлэн шүү дээ. Өвшөө дээрлэх тийм кул биш шүү дээ. Үй.